За, 6 сарын 2-нд 3 дугаар хичээл. За, энэ өнөөдөр болохоор толгой ханз гэдэг баг шүү нээрээ би хэлэхээ мартчих. Толгой ханз. Одоо энэ ханз шүү дээ. Ханзны нэг гол утга хэсгийг нь болохоор толгой ханз гэдэг баг. Энэ нэг ханзанд орж байгаа. Одоо энэ бүх ханзан дотор энэ явж байгаа. За, энээс хойш энэ сүүлийн хоёр ханзан дотор болохоор энэ юу явж байна? Хүн. Юу вэ? Энэ дотор энэний гол хэсэг нь юу вэ? Гарав. Үгүй. Энэний гол хэсэг нь юу? А? Том. Үгүй. Толгой. А? Мод биз дээ. Яаж ч мод байгаа шүү дээ. Мод. Энэ мод явж байна. Аа, биш, буруу. Яаж зурах вэ? Эхлээд нь юм зурах. Эхлээд Гүнзгий зураалаа зураа. Аа, гүнзгий зураа. Гүнзгийгөө зураад дээрээс доош. Тэгээд 110 тий. Мод. Энэ хоёрын толгой ханз нь бол мод гэж байгаа шүү. За, энэ хэдийн толгой ханз нь юу вэ? Өдөр. Тийм. За, өдрийн чи энэний чи хоёр янзаар хэлж байгаа. Нэг нь болохоор нар. Яг нараар өдрийг нар ч гэж болно, өдөр ч гэж болно. Яг нараар өдрийг өдөр гэдэг ханз, нар гэдэг ханз хоёр адилхан байна. Тий, өдөр болоод тий. Нар дахиад эргэж ирэхэд нэг өдөр болно гэсэн. За, шинэ өдөр. Тий. Хүн дуудлага, он дуудлага нь эхлээд хөнгийг хэлдэг баг. Тэгээ хүн дуудлага нь юу вэ? Хий гэж байна. Би. Хий би. За, нөгөө он дуудлага. Ничи. Ничи. Чицүү. Аа, энэ оос гэж буруу бичиж байна. Юу лээ? Цэгтэй байдаг зү. Мөн үү? Аха. Энд нь болохоор ничи гэж байна. Ничи. Чицүү. Катакана оршин. Харин катакана гэж чадахгүй. Ничи аа нэг юм хоёр юм байна. Хоёр. Хоёр. Чи гэдэг нь юм байна. Аха. За. За. юм хийж гараа. Эндээс копи аваа. За, хий чи. Юу гэх iPad iPad. Тэр бид нар хичээл хийж. Одоо нэг 30 минутын дараа 3 гээд дуус. Тэр бол чи өөр юм хийч. За, тэр компьютер дээр наадахын компьютер дээр хийж болно ш, тоглож хийж болно ш. Биш, англи хийж. Яг жоохон амралтай хийж. Хий чи. За, өөр өөр янз бүрийн утгаар энэ болохоор хоёр утгаар илэрхийлж байгаа. Нэг нь болохоор нар, нөгөөх нь юу лээ? Өдөр тий. За, энэ дээр нөгөө гарын үүсэл дээр нь бас нэг юм байна. Анх нар чинь нэг ийм байсан юм. За, бараг эндээ ийм гэж байсан. Тэгээд дараа нь нэг иймэрхүү болоод сүүлд нь дөрвөлж. Ханз ингэж өөрчлөгдөж яваад байсан. Ханз хэдэн жилийн өмнө гарсан гэж ярьдаг лээ? А? 5000 жил байдаг. Эхнийг нь 5000 байж. Тэгээд одоо 5000 жилийн өмнө иймэрхүү байж байсан. Одоо болохоор ийм байсан шээ. Дандаа дөрвөлжин болоод аль болох хялбар байгаа л яваад байсан. За, нарны ханз, өдрийн ханз гэдэг. За, хоёр дахь нь болохоор энэ. Жи. Х. Энэ чи юу гэсэн үг лээ? Цаг. Жи цаг. Цаг тий. За, юу гэдгийг Токио гэх юм уу? Он нь жи. То. До. Хүн нь болохоор токи шүү дээ. Ха? Хүн токи. Токио, аа, Токи, Токи, Токи гэх. Токи токи шүү дээ. Заримдаа. Үе. Тий, заримдаа. Заримдаа үе. Заримдаа. За. Энэ болохоор мэдээ цаг, юу өдөр маань байна. Энэ талд нь болохоор юу юм бэ? Энэ сүмийн ханз гэдэг. Сүм дугуй. Дээр үед болохоор сүм дугуйнд календар малендар цаг магийг ер нь яадаг юм шиг. Сүмийн хонх монх гэдэг шүү дээ. А тэр мөн. Тэгээ тэр сүмийн хонх арай өөр гэж магадгүй. Ямар ч гэсэн сүмтэй холбоотой гэдэг цагийг ингэж. Энэний нарийн утга нь сайн мэдэхгүй. За, гурав дахь нь энэ юуны ханз вэ? Цагаан. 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 Широ. Широ тий. Широ. Ши. Би широ. 90 хадаа 3 гэж зураас орж. За, тийм. Ингэж ингэж. Энэ болохоор ханзаа бичдэг. Энийгээ бичээд ард талд нь болохоор энийг задлах нь шүү дээ. Широ. Энийг бол широ гэж уншихгүй юм шүү дээ. За, энэ талд нь юу? Нөгөө тийм. Энэ юу аа? Хаку. Чицүү. Аа, хаку гэж юм тий. Хаку. Нөгөө энэ болохоор яагаад широ болж байгаа гэхээр энэ нарны дээд талын зураас байгаа шүү. Тий, нарны гэрэл гэж ингэж зааж өгч шээ. За, дараа нь чи яаж явах вэ? Би сая буруу зурчих шүү. Эхлээд нь алийг зарах вэ? Дээр. Дээд талын зураг тий. За тэгээд дараад нь энийг зураад ингээд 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 ингэж ханш. Дараа нь одоо нөгөө Японд хамгийн сайн сумо барилдаад байгаа монгол хүн чинь хэн билээ? Хакуу үстэй. Тэр байгаа үстэй. Хаку гэж. Цагаан шувуу хоон тэр за нөгөө бас нэг Очко чи өөрийгөө ардаа л хэсгээр байж. Авах нөгөө нэг бичээ. Юу нэ? Нөгөө нэг бичээ авах. Чи аваа. А тэр миний тэр тэнд юу байгаа? Миний мөнгө байгаа шүү дээ. Карман хүртэнд. За өшөө. Юу өшөө нэг үг хэлээд энэтэй холбогдуулаа. Ямар үг байдаг вэ гэхээр хатхуу гэдэг. За цагаан шувуу гэдэг нэртэй хүн байх нь шүү дээ. Өшөө нэг нь Байцаа гэж хэлдэг шүү дээ. Тий. Байцаа. Юу хүнсний нуувыг юу гэдэг вэ? Ясай. Ясай тий. Ясай. Хүнсний нуувы. За. Юу гэдэг нэг хятад байцаа гэж хэлдэг шүү дээ. Хятад байцаа мэдж байгаа юу? Зүгээр байцаа гэдэг шүү дээ өөрөөр хэлбэл. Тий. Хятад байцаа мэдж байгаа хүн байна уу? Хятад байцаа тий 101 юм гэдэг шүү дээ. Тий, кимчиний байцаа зөв. Тэрнийг болохоор хаксай гэж байна. 10,000 мөнгө авах. Тэг тэг. Хаксай гэдэг нь болохоор хак нь юу гэсэн үг вэ? Цагаан, сай гэдэг нь юу? Байцаа. Биш ээ, ногоо. Цагаан ногоо. Өөр монголууд хаксай гэдэг хятад байцааг цагаан ногоо гэж хэлдэг. Манайханд болохоор хятад байцаа. Хаксай. Сай гэдэг нь ясай гэдэг нь сай. Цагаан ногоо гэсэн үг. Энэ дээр бас хаксай гэж ордог шиг. Энийг болидоо ясай гэж яриад арай хаксай гэж. Хаку гэдэг нь ямар ханз вэ? Цагааны ханз. Цагааны ханз тийм ингээд сай гэдэг ясайгийн ханз гэж бас. За энэ болохоор юу гэсэн үг вэ? 17 17-гийн за хэнээр Айда хооронд. Тий. Аа чи хараа. Төгөлдөр энэ энийг юу гэж харсан юм чи? Харсан. Хооронд. Хооронд юу гэж унших вэ? Хүн дуудлага нь. Харсан уу? Айда. Айда. Айда тий. Айда гэж юу гэсэн үг? Хооронд. Аа, нөгөө дуудлага нь юу гэсэн бэ? Касо. За, кан гэж байгаа. Кано. Тий. Энэ дээр. Кан юм уу? Тий, со биш шүү, кан. Энэ хэсэг чинь жоохон со энэ хоёр чинь өөр ялгаатай байдаг. Багш нэгээ нэг нэгээ дээрээс ингэж. А, бичихдээ юу? Тий. А, гэхдээ юу юм шүү. Тэрнээс гадна би энэ хэсэг нь арай хэвтэй байдаг юм Тий, хэвтэй. Дараа Дараа нь хараа босоо. Босоо. Нөгөөх нь дээрээсээ доош. Арай босоо байдаг тий. Тийм тий. Би соо харсан. Нэг цагийн турш гэхээр юу гэдэг вэ? Ичикан. Ичижикан. А, тийм биз дээ. Ичижикан. Ичижи кан гэдэг нь тэр кан гэдэг чинь энэ шүү. Мэдж байгаа шүү дээ. Кан турш гэсэн үг. За нэг цагийн турш Япон хэл үздэй гэж хэлдэг. Ичижикан хонго. Бэнкё Өнгөрсөн цаг. бэнкё шимашита. Шимашита. Ичижикан нихонго бэнкё шимашита. Тэр кан гэдэг чинь. Нэг жил гэх юу вэ? Оона. Ичинэн турш гэдэг чинь. Энэ жил ичинэн кан. Нэг жилийн турш. Кан үзаа турш гэсэн утгатай шүү. Нэг цагийн турш гэдэг нэг цаг гэж хэлнэ шүү дээ Монгол. Япон хүн бол нэг цагийн турш гэж заавал хэлнэ шүү. Нэг турш гэсэн утгатай айда. За энэ болохоор юу? Энийг нь устгачих юу болох вэ? Хаалга. Хаалга. Хаалганы завсраар Хүн гарч. нар тусч байна. Тэгэхээр завсар айдаа гэдэг нь тэр. Гэж байгаа сте. За энэ тайлбарыг би болохоор наран хандаар нөгөө юм дээр бичүүлдэг. Наран хандыг ер нь нөгөө ханзны супер хүн болгоод тэр юм дээр ярьж та. Би нөгөө хинээр чамайг нэг бичүүлсэн байгаа шүү. Тий. Тэрэн дээр болохоор энэний тайлбарыг нэг нэг өгүүлбэрээр хажууд нь чи саяныхын бодож байгаа чи энэний хэлж байгаа нэг яагаад яач вэ гэх үү. За тэгэхээр энэ хаалганы завсаар нар харагдаж байгаа учраас завсар гэсэн. Тийм. Энэ яагаад өдөр гэсэн утгатай вэ? Нар. Тийм, нар нэг нар хоёр нарын хооронд гэж ярьдаг шүү дээ.. Тэгээд Нэг нар бандаа зарилаа дараагийн нар. Энэ болохоор яг цагаан гэсэн утгатай тийм. Нарны гэдэг цагаан шүү гэж ингэж зааж өгч байгаа гэсэн. За энэ болохоор ингэж байгаа. Зүг. 東。 Тий. А хигаши тий. Хигаши. Хигаши. За нөгөө дуудлагын хэн? Үгүй хүн дуудлага байхгүй ш. Он зөвхөн он дуудлага байсан. Хүн байж. А байгаа энэ хигаши Багшаа наа чи таба гэж хэлсэн шүү дээ. Үгүй ээ багшаа. Тов. Тэгээд юу н он дуудлага нь хигаш дээ. Тэгээд хүн дуудлага байхгүй ш. Энэ тоо гэж байна. Тоо гэж. Тий, тоо. Токио гэж ярьдаг шүү дээ. Тэрний тоо шүү. Тоо. Хигаши. Ерөнхийдөө илүүдгээр ханзан хоёулаа байгаа шүү. Яг гэвэл Япон хэл биш ээ, хятад хэл орж ирэхээс өмнө тэд нар чинь зүүн гэж ярьдаг байсан байж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр хигаши гэж байгаа. За цөөхөн тохиолдолд байдаг. Энэ болохоор яагаад зүүн гэж байгаа юм болохоор модны завсраар нар хандаж байгаа. Зүүн талаас нар мандаж байгаа гэсэн. Зүүн зүг нарны орон гэдэг байгаа шиг. Японочууд өөрсдөө зүүн зүгт байдаг. Тэгээд Нихон гэдэг нарны орон гэдэг байгаа чи өөрсдөө дандаа нараар түрээд зүүн гэсэн. Модны завсраас нар хандаж байгаа. Мод бол байж байгаа. Тэгээд нар зурчихсан байгаа. Тэгэхээр зүүн зүг. Би энэ дараалан дээр бичсэн сайн мэдэхгүй. Тэгээд тавьчих. Тийм ээ. А дараалан сүүлд нь ингэж Ингээд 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 сүүлд нь 200. Тийм ээ. А сүүлд нь гол нь яах юм бэ те? Токио. Эхлээд нь давтахын зурж байгаа сүүлд нь тэр нэг голын зураас бас тийм юм л да. Би шууд өөрөө зураг. А нэг цаг өмнө. Тэгээ онцсон. Тийм нэг цаг гарan явж магадгүй гэж. 6 дээр үү? Чамд бол Биш энэ чинь дөрөв болчихсон. А тэгвэл 6-аас 7 дээр тий. Энэ чинь хоёртой болчихсон. За би эргээд ярья. За би эргээд ярья. Токио гэж юу гэсэн үг лээ? Токио. Нөгөө тоо гэдэг чинь нийслэл гэсэн утгатай. Зүүн нийслэл гэсэн үг шүү. Ер нь бол утга нь. Хятад хэл үзсэн хүн байгаа уу өнөөдөр? Бээжин чинь хойд нийслэл гэж байгаа. Бээжин яг хятад дуудлагаар болохоор Бээжин болчихж байгаа. Энэ бол зүүн нийслэл гэсэн. Энэ юм уу? Токио. За тэр нь Хигаши. Энэ чинь юу лээ? Хяко. 100. 100 тий. 100. Хяко. Хяко. Энэ болохоор жоохон утгын бидний тайлбарыг сайн ойлгоогүй. Гэхдээ ийм энэ болохоор нэгийн тоо юм байна. Нэг ганц зураас байна тий. Тэгээ доод талд нь энэ будаа зурсан гэдэг. Нэг шуудан будаа 100 100 фунт гэнэ. Энэ жоохон хүчээд байсан. Фунт гэдэг чинь 400 г гэсэн үг шүү дээ. Фунт чинь 500 г гэдэг лөө. За нэг шуудан будаа гэсэн утгатай. Тэгээд 100 гэдэг. Я 100 фунт. Тэгээд зээжлээс. Нарийн утга нь бол дөрөв. Энэний чи юу гэж байгаа вэ? Хяку гэж байгаа тий. Хяку гэдэг нь аль дуудлага нь чинь? Хяку гэсэн Хяко дуудлага. угаасаа надад он дуудлага шүү. Он дуудлага тий. Хяко. Хи хи гэж яаж бичлээ? Момо. Нэг ийм. И яга. Ийм биш үү? И. Тийм. Катакана биш. Катакана юм. Харин тий катаканаар яаж бичлээ? Харин катакана дээр чи бичсэн. Мо шиг. Аа ийм биш тий. О. Мото. Я. Ко. Я. А ингэж аа. Дөрвөлжин. Хүн дуудлага момо. Момо. Момо гэж юм уу? Тийм. Момо. Момо гэж. Энэ юм. Энэ момо гэж юм би бараг сонсоогүй. Гэхдээ яг байгаа нь байж л. Момо. Хаяа хэвлэл багатай юу гэж хэлдэг. За дараагийнх нь хон. Ном. Хон. За хон чинь бол ингэж аа. Хон. Нам. Аа тийм, эхлээд мото гэх юм тий. Хот хоёр. Мото. Мото гэж юу гэсэн үг лээ? Зүгээр моо биш үү? Зүгээр нөгөө моо. Аа, мото гэж. Мото гэдэг нь гарчих. Станаас гарчих. А нөгөө нь хон тий. Хот нэг юм уу? Анхандаа. Аа, хон чи тийм. Энэ чи хоёр. Мото гэдэг нь болохоор мото гэж ярьдаг шүү дээ. Юу гэсэн үг лээ? Мото гэж илүү хүчтэй. Анхандаа. Анхандаа гэсэн үг. Мото. Мото анхандаа гэсэн үг. За, хон гэдэг нь юу гэсэн үг лээ? Ном. Ном. Ном гэсэн хоёр утгатай шүү. Хоёр өөр утгатай байгааз мото гэх юм болохоор нэг чинь юм. За, энэ чинь юунаас гол хэсэг нь болохоор юу лээ? Сая ярьсан. Мод. Мод. Модны доод талд үндэс гэсэн үг шүү. Аа. Модны доод тал ингээд зурж байна. Үндэс суурь мөр мото үндсэн гэсэн үндсэн санаа нь. Ер нь бол үндсэн гэсэн. Аа, тэгээд яг номыг бас тэгж хэлдэг тий. За, тэгэхээр энэ чинь юу гэсэн үг вэ? Ном. Аа, эндээсээ мэдэх байх та мэдээ зүүн талаас. Энэ юу гэсэн үг вэ? Ха. Аль Нихон. Нихон. Япон. Тий. Нарны үндэс гэсэн утгатай. Нарны үндэс зүүн зүгтэй учраас тий. Нар зүүн зүгээс нь Япон улсыг ингэж өөрсдийгөө Япон гэж Нихон. Энэ хон гэж байна. Энэ чинь бас ни гэдэг дуудлагатай юм ничи гэдгээс гадна тий. Тэр тарах. За, энэ нь болохоор юу гэж байна? Сургууль. Аа, сургуулийн тайлбарыг одоохон хараад Ко бол нио. Нио. Кио. Үгүй кио шүү. Кио. School гэж байх хэрэгтэй шүү дээ. Гакко. Манай бугийн ханз нь юу билээ багш? Аль? Үгүй манай бугийн ханз нь юу билээ? Бас сургууль гэдэг ханзтай байгаа юм шүү дээ. Нар хуур. Мэдэхгүй. За, эндээс гараад. Аа, тий. Сургууль чи гакку шүү дээ. Үгүй хүн дуудлага. Манай буу. Манай буу чи сургуулийн ханз. Юу билээ? Аа, тий, гакку макку шал өөр юм байна. Тийм. Тий, гаккугийн тэр чинь дээр юм байгаа шүү. Гаккугийн хүн дуудлага манай буу тий. Тий. За, энэ юу юм бэ наа? Одоо энэ номын тайлбар би нэг дуртай биш. Гэхдээ яг гоё юусэн хэлчихье. Ханз гэдэг чинь яг тийм гаралтай гэдэг нь 5000 жилийн өмнө хүмүүс зохиосон болохоор яг тийм тогтсон гарал гэж янз бүрийн маргаантай байдаг байхгүй. Энэ үндсэн ер нь ийм утгатай гэж хэлдэг. Тэгээд заримнууд нь янз бүрээр хэлдэг. Энэ англичууд жоохон хялбарчуулсан тайлбар. Миний тайлбарнууд нэг сайн биш. Би нэг өөр нэг ном авчиад тэрнээс гарч хийж өгнө. Гэхдээ яг одоохондоо ингэж хэлчихье. За, энэ чинь юу гэхээр ко гэсэн үг тийм. Ко. Тийм. Нөгөөх нь Кё. кё гэж байгаа юм. Кио. Багш хоёулаа нөгөө нэг юу? Хоёулаа ком уу? Хоёулаа он. Он тийм. Кё. Кё. Би кё гэдэг нь Ингээд нийхаа дээр нэг зураас. Юуныхаа дээр нэ? Ингээ хоёр зураас байгаа шүү дээ. Тэгээд дээр нэг зураас ингээд. Юуны дээр? За. Чи үзтээ. За за. Дэргүү байхгүй. Тэгээд энэ болохоор ингээд Аа, доор зураас авахгүй тий. Аа, үү байхгүй гэсэн юм тий. Кё. Байсан шүү. Байсан. Байсан байсан. Байхгүй шүү дээ. Байсан аа. Тэгээд минийх дээр байх. Олонгийн саналаар яах юм? Ганцын хөөс. Аа, за байлгаа. Аа, байгаа юм тий. Байхгүй. Гэхдээ байлгаа. Энийг нь юу би бараг нэг хараагүй. Оо, эндээс гарч би одоо гарч байна. Аа, энэ дээр байхгүй. Сургууль. Энэ бас жоо зарим нь хаягдсан юм. Тэгээд энгийн. Энэ юу юм бэ? Йоо, дээр үед одоо модоор сургууль хийдэг байсан гэсэн утгатай. Тэгээ энэ нь болохоор нөө солилцох гэсэн ханз. Энэ талынх нь мэдлэгээ солилцдог газар ч гэдэг юм те. Энэ бол солилцох гэсэн. Тэгж л тайлбарласан байна. Гэхдээ энэ тайлбар нь бол яг байдаг. Зарим ханзны бараг тайлбар нь бараг байдаггүй. Хүмүүс дээр үед хийсэн болохоор те. Яагаад би тайлбар хийгээд байна гэж бодож байна? Ойлгохгүй даа. Тий, ойлгуулах, яг цээжлүүлэх гэж ядаад байна шүү дээ. Аа, энэ чинь За, болчихлоо. Ингээд өнөөдөр ингээд дуусчихлаа. За, ингээд нэг нэг хагас гаргачих. Хагас хуудас. Нөгөө хэдэн хаснуудаа та нар бичээд үзэх үү? Ямар хагас? Яг тест нэг юм хийх гээд байна л да. Унтраач багш одоо. Унтраач.